Сүхбаатар аймгийн эрүүл мэндийн газарт нэгдсэн үндэсний байгууллагын хүнсүүдийн аж ахуйн байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэмжлэгтэйгээр их хүүхдийн сүүний кафе нээж үйл ажиллагааг эхлүүллээ. Энэхүү кафены үйл ажиллагаа нь их хүүхдийн хоол тэжээлийг сайжруулах, хоол тэжээлийн дутагдлаас өрчлөн сэргийлэх, эрүүл өсөлтийг дэмжихэд чухал ач холбогдолтой юм а. Бид нэр өнгөрсөн оны 11 сараас эхлүүлээд ерөнхийдөө энэ хөрөнгө оруулалтыг хийх, яг ямар төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, хэрхэн сүүгээ авах, гэх мэтчлэнгийн бүхэл тооцоололууд, бизнес төлөвлөгөөнүүдийг хийгээд аймгийн үйлдвэр технологийн парк дээр сүүний үйлдвэр улсын төсвөр 2.8 тэрбумаар боссон барилга байгууламж байсан. Тэн дээр нь сүүний үйлдвэрийн баруун урт сумыг тойрсон сайлын аж ахуй 10 жил, 20 жил, 30 жилээр хэрхэлж байгаа сайлын аж ахуй эрхлэгчтэй дундын оршууны зохион байгуулалтанд ороод мандах наран сүүнэл оршоо байгуулагдаад 2 дугаар сард тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө хөрөнгө оруулалтын тооцоолол бүхэл юмнуудыг хийсээр хагаад үйлдвэр технологийн парк дээрх үйлдвэр маань ажилд орсон. Үүний зэрэгцээгээр эрүүл мэндийн төв дээр энэ эхчүүд эхнэлгсэн сүүн тэжээлийн сувилгийн кафе өнөөдөр нээлттэй хийж байна. Сүүний кафег байгуулах гол үндэслэл нь баруун урт сумын 9 багийн 6-аас 23 сартай 374 хүүхдээс өрхийн эрүүл мэндийн эмчийн үйлчилгээний үнэлгээний дүгнэлтэнд тулгуурлажээ. Эдгээрээс эхний ээлжинд уурга илчилгээний дутагдaltaй, өсөлтийн хоцрогдолтой, суур өвчлөлтөд өрх нь амжиргааны өвчнөөс доогуур орлоготой, өвчлөлт өртөх эрсдэл өндөр зэрэг үзүүлэлт бүхий 50 хүүхдийг сонгон кафений үйлчилгээнд хамруулж байна. Тэгэхээр энэ сүүний кафе нь бол бага насны хүүхдэд шаардлагатай сүүн бүтээгдэхүүний өдрийн хэрэгцээг хангах ус бүтээгдэхүүнийг хангах кафег байгуулж байгаа нүүбийн хүүхдийн сан нүүбийн хүнсүүдийн аж ахуйн байгууллага хамтран хэрэгжүүлж байгаа анхны төсөл байгаа. Тэгээд энэ төслийг хэрэгжүүлэх Сүхбаатар аймагт хамгийн анхны ингэ хэрэгжүүлж байгаа бид нар маш их баяртай байна. Тэгэхээр хүүхдийн өсөлт хөгжилт эрүүл мэндэд бол сүүн бүтээгдэхүүний ач холбогдол маш их. Яагаад тэгэхээр хүүхдүүд нэн шаардлагатай аминд эрдэсийн бодисууд ялангуяа кальц, фосфор гэх мэт үндсэн шин бодисуудыг бол сүүн авалж байдаг. Тэгэхээр энэ шаардлагатай эрсдүүдийг хангах боломжийг нээж байгаадаа бид нар маш их баяртай байна. Их хүүхдийн эрүүл мэндэд мөн өдөр тутмын сүнс бүтээгдэхүүн хэрэглийг нэмэгдүүлэхэд маш их ач холбогдолтой ажлыг бол ингээ эхлүүлж байна. Тоног төхөөрөмж гэхэд бол энэ гар ажиллагаатай. За мэдээж эрэг гэрийн нөхцлөөс бол арай өөр. Тэгтээ хүчин чадал байхдаа энгийн тоног төхөөрөмж ашиглаад 4-өөс 10 төрлийн бүтээгдэхүүн хийх боломжтойг бол сая үзүүлж байна. Үндсэн сүүний альва сүүний үйлдвэрлэл, сүүний цэхийн үйл ажиллагаанд бол сүүгээ хүлээж аваад, сүүгээ ариутгаад тэгээд сүүнийхаа досыг ялгаж тохируулаад тэгээд энэ 4-5 бүтээгдэхүүн хийх хуваарлалт бол хийдэг. Тэр үндсэн зүйлийг л бий зааж өгсөн. Сонгогдсон хүүхдүүдэд 7 хоногт 5 удаа насанд нь тохирсон илчлэг тэжээл өндөртэй досгүй сүүний арч тэжээлэг зутан дослог тэнцвэржүүлсэн ариутгсан сүгээр тогтмол хооллож өсөлт хөгжил дархлааг нь дэмжинэ. Эхний хүүхдүүдээр гарсан үр дүнд үндэслэн дараагийн хүүхдүүдийг хамруулах, сүү цагаан эдэний овч нормыг тодорхойлох зэрэг ажлыг шат дараатай хийх юм а.